Занга академи. Чадвараа хөгжүүл, ирээдүйгээ бүтээ. Power BI нь Business Intelligence буюу бизнесийн өгөгдөлд дүн шинжилгээ хийж тайлан боловсруулах програм байгаа. За, тэгэхээр Power BI нь маш олон мэдээллийг суруулж буюу файл, програм, сервер болон веб сайт зэргээс өгөгдлөө цуглуулж холбох боломжтойгоороо давуу талтай байгаа. Мөн тухайн олон төрлийн өгөгдлүүд хооронд холболт хийж модел буюу загвар бий болгон, за, түүн дээрээ график visual-уудаа ашиглаад dashboard буюу хянах самбараа үүсгээд тайлангаа маш хялбараар боловсруулан тайлангнах боломжтой ийм програм байгаа. За, тэгэхээр бид Power BI-г ашигласнаар хоорондоо холбогдох боломжгүй маш олон төрлийн програмууд хооронд өгөгдлүүдээ холбож, за, мөн тухайн өгөгдлүүдээ маш хялбараар цэгцэлж нэгтгэх боломжтой Power Query Editor-ыг Power BI дээр ашиглаж сурах болно. За, мөн бид нар цэгцэлсэн өгөгдөл дээрээ visual-ууд байгуулах, за, мөн түүн дээрээ удирдах боломжтой буюу slicer фильтрүүдийг үүсгэх, мөн DAX тооцооллын тусламжтайгаар Power BI дээр function-уудыг одоо бичээд ашиглах боломжтой байгаа. За, тэгэхээр бүгдээрээ бизнесийн тайлан боловсруулах Power BI програмынхаа хичээлийг үзэцгээе.